Яасан уу? Өнөөдөр бичлэгийн тавтай барил. За, өнөөдөр би болохоор нэг юм задлах. За, би тэр задлах юм байна. За, шийдэн микрофон би авсан байгаа. За, тэгэхээр би задлах. Би энэ аль тийм хаарсан. Гэтэ яг би энийг задласаар бол дуусах. Энэ миний холбож байгаа юм болно. Үстэй юм билээ. За, үсэг хийн. Гол нь. За, чиглээ би холбоохоор нөгөө нэг яах гээд байна, нөгөө нэг миний юм хуцаац нэлээ болохоор энэ шүү. Ингээ ярих байгаа. Гэтэ би уцаас нэрдэ энэ ийм холбогчтой юм байлээ. Тэгэхээр би ер нь дараачийн бичлэг биш, дараачийн бичлэгч гэртээ уцаа нэг 20 морь хувьтай болгоол тэгэл ер нь энэ мик хэдээ холбох бах. Тэгэхээр ой, тэгэхээр би нэг оруулах нэг жоохон эргүүлдэг гэсэн. Ингээд ингээ ярих бах нэ. Гэтэ энэ хасаагүй ч гэсэн дээр ингээд зүгчи. Зүг зүг би ярих бах нэ. Ингээ шинийг авлаа штэ. Тэгэхээр өнөөдөр би нөгөө нэг ийм солидог юм дээр нэг тавиад байгаа шүү дээ. Тэгэхээр та нар битгий санаа. Би удахгүй vlog-оор оруулна. Одоо ч оруулчих магадгүй. За юу. Тэгэхээр өнөөдөр бичлэг ингээ энэ үрээ дуустаа. Тэгэхээр дараа бичлэг дүртэй. Баярлалаа.